За, сайн байцгаана уу? Бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Би өнөөдөр Галсан сүх яруу найрагчийн Mein Kampf гэдэг номыг ревю хийхээр бэлтлээ. Тэгээд энэ номыг дунгаж сайхан уншиж дуусаад тэгээд надад маш их таалагдсан болохоор та бүхэнтэйгээ бас хуваалцъя гэж бодлоо. Тэгээд өөрт таалагдсан хэсгүүдээ уншаад явна. Энэхүү ном нь болохоор 2021 онд тэмдэглэгдсэн шинэхэн ном байгаа. Тэгээд Галсан сүх яруу найрагч маань өөрийнхөө амьдралын намтар түүхийг бичсэн ном байгаа. Тэгээд анх болохоор номын баяр дээрээс авчаад анхны хуудсыг нээгээл шууд л одоо 20 ангийн тухай баглаар ямар амар ном бэ гэд жоохон авсан дайрагч дайж исэн. Гэхдээ яг уншаад үзэхээр маш сонирхолтой, хөгжилтэй, үнээр нэг тийм кино шиг амьдралынхаа тухай бичсэн. Яг тийм сонирхолтой, хөгжилтэйгээр бас үннээр бичсэн нь надад маш их таалагдсан байгаа. Тэгээ номын бүлэг болгон маань ерөнхийдөө бол хоёр өгүүлбэрээс үздэг. Тэгээд тухайн хоёр зүйлийнхээ харьцуулгаад тэгээд тухайн хоёр зүйлийнхээ талаар бүлэг болгон дээр гардаг байгаа. За энэ хүн номыг болохоор зохиолч маань бичиж эхлэхдээ хамгийн анх 409-р хойрхон ангид хоригдож байхдаа амьдралынхаа өмнөх өнгөрүүлсэн амьдралаа эргэцүүлж бичсэн байгаа. Тэгээд энэ номны эхний бүлэгт бол автослуу Хэмэнд хоёрын нууц залуу гэсэн нэртэйгээр байдаг. Зохиолч маань 2020 онд ажлын томилолтоор өмнө говь руу явдаг. Тэгээ буцах замдаа бол автосол гарснаас болоод одоо бол хоригдож байгаагаар гардаг. Тэгээ тухайн автосол маань болохоор зохион байгуулалттай байдаг. Яагаад гэхээр машиных нь дугуй болон нийтээ ингээд дараа нь үзлэг хийхэд гадны руу орсон байдаг. Тэгээд нэг машиныхын тоормзон ажиллахгүйгээс болоод автосол үүсээд үүнээс болж хоёр залуу сэтгүүлч хоёр залуугийн амнаас өргөцсөн болохоор шоронд орсон байгаа. Тухайн үед энэ хэрэгээс үүдээд Facebook дээр бас групп үүсээд настай мэдээллүүд ил болж исэн ч гэсэн үүний прокурорт мэдээллийг өгөхөд энэ хэргийг бол дарсан. Тийм болохоор энэ хэрэг бол шийдэгдээгүй 3 жил 3 сарын 20 ял манай зохиолч авсан байгаа. Энэ хэргийн тухайн хэргийн талаар бол эхний бүлэг дээр маш дэлгэрэнгүй бүх зүйлийг бичсэн байдаг. Дараагийн бүлэг дээр болохоор С дижит Маяу Ц Баатар гэсэн нэртэй бүлэг байгаа. Энэ бүлэг дээр зохиолч маань өөрийнхөө анх одоо төрснөөс эхлүүлээд өөрийнхөө талаар бичдэг. Тэгээд өөрийнхөө анх төрсөн нэг болохоор аюул сонирхолтойгоор бичсэн байдаг. Би та хэд бас уншаад үгүй. Энэ болохоор ингэж за 1972 оны 1 сарын 1-нд Улаанбаатар хотын 2 дугаар төрх эмнэлэгт намайг дадлаг хийж байсан анагаахын сургуулийн шинэ жилээ тэмдэглэсэн халамцсан оюутан их барьж авсан юм. Согтуу оюутан хүүгийн дотор тасалсны улмаас ойдол тавьсан улмаар одоо хүртэл тэмдэг дохой болж надад үлдсэн буй. Тэр үед төрх эмнэлгүүдэд хүн халдвар гэж өвчин газар авсан учраас олон нэрээ эндэж байсан гэдэг. Би гэдэг азгүй бузар навш тэр хүн халдвар өвчнөр нь тэр үед л өхөж талд орох байсан. Ёстой байсан юм. Энэ ном дээр дандаа зохиолч мань өөрийгөө бузар навш гэдэг тийх болгонд инээдтэй санагддаг. Энэ номыг ер нь уншиж байхдаа аюул олон зүйл дээр бол инээ аюул сонирхолтой бичсэн болохоор за тэгээд одоо нэг шиг эмнэлгүүдэд нэг удаагийн тариур гэж байсангүй. Шиприз буюу тариурыг гэртэж эмнэлэгдэж гар дээр цахилгаан халаагуур дээр буцалгаж хэрэглэдэг байснаас халдвар чарвчин бас их гарч байж. Мөнөх эстэж ба буюу миний их намайг төрүүлэхдээ ингэж шаарлсны улмаас зайсандаг халдвартын эмнэлэг рүү тусгаарлагдан явсан байна. Би гэдэг бузар навш 2 дугаар төрх эмнэлэг ангир ураач хөөгүй хүн халдвар хэд тусан султай өвчтэй ганцаараа үлдэж хөөж талд ордоггүй. Ингээд төрх эмнэлгийн сэхээний тасагт өөхөхөнд хийж байтал хинтээ ангийн дадал сумын 3 нуурын амралтын галтгооны галч бэ Димагийн листжмагийн ээж ирсэн байна. Эмч нарт холоос ирсэн өчир явдлаа хэл сахиургүй сэхийн амьдруулах тасагт гар хөлийн үсгээ зуран байж ороод намайг хартал цэлдэн хөх юм авсгалах төдий эвтэж байсан гэдгээ. Тэр тасагт хүүхдээ сахиж буй нэгэн их хөхнийхөө суг аяган дотор сагаад лугаалтуурлуу асгаад байхыг харсан миний эмээ буюу ээжийн минь ээж мөнөх бэ Дима. Мөөнөөсөө саасаа аягтай сүгөө өгөөч гэж
хүүхдээ сахих эхлээс гүйжээ. Нэгэнтэл хүүхэд нь сүүг нь уухгүй асгаж байгаа болохоор авал гэж. Тэгээд өнөөх хаягтай сүг миний ам руу дутагдал үнсэн хүүхэд царайнд минь шар туяа татаж унгас алдаад унтаад өгсөн гэдэг юм. Энэ мэтчлэн одоо зохиолч хүн шүлэгч одоо зохиолч биш ер нь бол шүлэг яруу найрагч хүн гэдэг утгаараа бас явлыг үнэхээр гоё яруугаар сонирхолтойгоор бичсэн санагдсан. Тэгээд энэ хэсгээр болохоор гэр бүлийн амьдрал хэрхэн одоо бага насаа өнгөрүүлсэн талаараа гардаг. Тэгээд ерөнхийдөө бол өөрийгөө галсан сөх яруу найрагч маань өөрийгөө дэ галсан сөх гэж хэлэх байг тэгж үчтэй юм байлээ. Ер нь бол дэ галсан сөх гэд яагаад тэгэхээр хойд аавтай төрсөн аавгаа болохоор 2 удаа л харсан гэж байгаа. Тэгээд хойд аав нь болохоор бас нэлээд архиудаг, зоддог, тий ээжийг нэмийг зоддог тийм хүн байсан болохоор ер нь аав гэдэг эр хүн гэдэг аав өө ч юм уу тэр үгэнд бол маш дургу гэж энэ хэсгээр бол гардаг. Дараагийн надад бас хамгийн их таалагдсан бүлэг бол эс анууд руу ногоон морь гэдэг хэсэг байгаа. Энэ дээр болохоор Монголын хамгийн одоо анхны гэгдэх Монголын хамгийн анхны пост-панк гэгддэг эс анууд гэж найзахад талархсан байгаа. Одоо бол энэ хүн бол байхгүй. Залуудаа 22 настай да бурхан болсон хүн байгаа. За тэгээд энэ дээр нэг эс ануудаас авсан ярилцлагыг би та бүхэнд уншаад өгье. Энийг ер нь бол уншаад бол угаасаа л эс ануудаар гэдэг хүн бол айгүй өрмөц дотоод өөрийн гэсэн ертөнцтэй хүн байсан юм байна гэж бол гэсэн сэтгэл төрсөн. За ануудаартай хийсэн ярилцлага уншээ. Монголын анхны факт хийсэн ярилцлага 1993 он Улаанбаатар сонин эс ануудаар. Энэ залуу нэг их сургуулийн оюутан бага наснд Питерт өнгөрсөн. Амьдрах хэлбэр нь ингээ ердөө л анаарах панк хэлбэр. Бас авангард өгүүлдэг бичдэг 360 хэм удахгүй явлагдана. За одоо ярилцлаганд оръё. Чиний өрөөний хан дээр анаарах өнөөдрийн дотор гэж бичсэн бас яагаад ч юм их чөлөөний агаарын дараалал эзэнснийг мэдлээ. Чи өөрийнхөө ертөнцийг өөрийгөө танилцуулаач гинэ. Энэ бол анаарах синдикализм биш. Энэ анаарах замбраагүй яавал ч яах яасан ч яадаг юм гэсэн үг. Тэр харан дээр Кровави за би энийг яг уншиж чадахгүй юм байна орсоор хичигдсэн гэдэг бичиг энэ мэдээж миний үг биш. Яагаад үнийг бичих болов гэвэл цус тэмдэг цус надад таалагддаг. Проста гэдэг үг ойлголт хиндэж хамаагүй байгаа нь ойлгохгүй байгаад хүмүүст простата гэдэг үгийн шинжийг өөртөө агуулж байгаа юм уу? Простата гэж нэг зүйлийг хүчээр номлож байгаа юм уу гэдг нь ойлгомжгүй. Энэ үед би хийх юм олж ядаж байсан. Тэгээд бэлэн усан бодог байхад зүгээр байлгын хаан дээр биччихсэн. За тэгээд үүнээс гадна энэ хаан дээр элдв юм дүүрэн замбраагүй цацагдсан бодог жижиг сажиг бичээс зураас нэг найзын маань бичсэн зурсан чон морь шүлэг баримлын шавраас наасан утас скотчор наасан яарсар соронзон хайлс огтны хавх цэвэр витамин киногийн плакат нөгөө хаан дээр Красны арми слава за орос огнуудын дуруу уншиж өгүүлжлээрэй гэсэн 1946 оны плакат. Тэгээд Лене уходит в эмиграцию гэсэн хичээлийн үзүүлэлт. Энэ бол яг Швейцарт бас манай Бацааны зурсан зураг хиний ч ээлжээ сайн байна гэдэг зураг. Энэ бол буян аарт гэнэ. Тэгээд цонх энэ чинь хаан биш л дээ. Өөр нэг чухал юм бол сая цэвэрлсэн улаан хэвсэн зэр дээр дөнгөж сая унсан тамхины үнс. Задгай анжууд, гарч идэн, касет, үнсний сав, үзэг, залгуур, элдв цаас, аяг, чирнэл. Тэгээд би сууж байх шиг тий. Сандал дээр сандал, хэвсэн зэр дээр хэвсэн зэр, шалан дээр шал. Where's my room? Тэгээд Кошкистер гэнэ. Миний дараагийн асуулт рок гэж юу вэ? Тэгвэл амьдрал гэж юу вэ? Ийм асуулт байж бас болно л доо. Би зөвхөн өөрийнхөө бодлыг хэлье. Рок бол амьдралын минь хэлбэр, стил. Энэ тодорхойлолт. Орост бас өрөвдөд сар бол дэлхийн дагуул ханиад хүрэхэд нус гардаг гэдэгтэй адил болсон тодорхойлолт. Миний сонсдог рок Led Zeppelin, The Doors,
Metallica, Slayer, Creator, Sepultura, Dead, Alisa гэх мэт зөндөө хамтлагууд өрцөн байна. Тэгээд би дүлэрсэн ч энэ хөгжмийг мартахгүй энэ миний. Чамд хамгийн анх таалагдсан хамтлаг. Телевизээр би 1988 онд BBC-ийн радиогоор энэ хамтлагийн нэг дууг сонссон. Хэд хоногийн дараа бүтэн альбомыг сонссон. Энэ хамтлагийн лидер нь Михаил Бродский. Тэр үед энэ хамтлаг Оросд хориотой байсан. Сонсож хүндэтгэж явдаг гэх юм уу да. Би бас энэ хамтлагийн дуу сонсч үзсэн. Нэг юм уншаад. Ээж авч чиний энэ амьдрал хэлбэрийг юу гэж үздэг вэ? Юу сайхан дур сайхан, эрхийн тэнэг, наадга чимээгүй болго ямар заваа юм бэ гэлцдэг. Тэгсэн мөртлөө л касет худалдаж авах мөнгө өгдөг. Death rock-ийн түүхээс яриач. Death metal, thrash metal бол үхэл метал гэсэн үг. Thrash хамтлагууд үхлийн тухай их дуулдаг. Тиймээс ч олон шинэ рок хамтлагууд энэ чиглэлээр тоглох болсон. Үхэл хамтлагийн нэр дууны үг. Ийм биш бүх юм нь үхэл. Хөгжмөдөд үхлийн нэр шингээсэн гэж үздэг. Энийг өөрөө сонсгол хэрэгтэй. Хөгжмийг үгээр тайлбарлах юм бол номыг пенс тоглуулагч дээр тавиад хамгийн чанарын сонсыг ихтэй адил абсурд зүйл. Их тэнэг асуулт. Их сургууль дээр ангийнхаа чиний сонирхдаг зүйлийг мэддэг үү? Мэдлгүй яах вэ? Ер нь би хаяа их шудраг хүн. Тэд мэддэг, сонирхдаг, тэгээд огт сонсдоггүй. Чамд Pet Shop Boys-оос эхлээд хамгийн сүүлийн рэп одын Bobby Brown хүртэлх pop rock таалагддаг уу? Хоёлаа балер мэрээд ах юм бэ. Тохиролцоо одоо чи ямар ном уншиж байна? Ezra Pound-ийн шүлгүүдийг уншиж байна. Ойлгох юм алга. Тэгээд кайф. Хандер Александр Башличовын зураг байна. Монгол мэддэг хүн хуруу дарам энэ тухай. Энэ бол үнэхээр хүчрэг дуучин, сайн яруу нэрэгч. Башличовын тухай дараагийн рокын цаг сурлаараа Оросын рокын тухай ярихтай ярив. Оросын рок Башличов Алисагийн Кинчевгүйгээр төсөөлдөггүй шиг төсөөлөгдөшгүй. Орчин үеийн яруу найрагч нөлөөлсөн. Хард хэви дуртай хүмүүс нэлээд их байдаг. Харин trash death сонирхдаг хүн цөөхөн байх. Урдын соёлын нөлөөнд их орвол жаал дэлгэрч магадгүй. Гэхдээ манай дуунаар рэп техно хөөгд явчихлаа. Тэгээд одоо металлыг халж байгаа death хөгшин. Trash-ыг 84-өөс 85 оноос шурчилж ирсэн бол байдал өөр байх байсан юм. Тэгээд ч ер нь манайхаас метал хөгжим сонирхох хэсэг нь өөрсдийнх нэр. Сонирхоогүй метал мөн. Би trash сонсдог, өөр хүн snap сонсдог ямар ялгаа вэ? Одоо ямар хамтлагийн дуу сонсож байна вэ? Сүүлийн үед trash, punk, metal чиглэлийн хамтлагуудын дуу чагнаж байна. Гэхдээ би амьдрахын тулд Napalm Death сонсож байна. Амьдрахын тулд Napalm Death сонсож байна шүү. Монголд punk rock-ууд би болох уу? Мэдхгүй надад хамаалаг. Манай найз 01 өрөө гэдэг рок сонирхчдын клуб байгуулахыг хүсдэг. Бараг л байгуулсан. Голын клубтэй нэр өгсөн. Би энэ чинь хоримтлагдаж байгаа энерги юу болгож гаргаж байна? Янз янзаар үйлдэл болон энерги. Энэ асуултанд хариулах гэж бас энерги зарцуулж байна. Би өгүүлэг бичдэг. Чамд рок сэдвтэй зүүдлэгдэг үү? Зүүд бол амьдралын хамаатан хөшийн дүү. Тэгээд мэдээч хэрэг рок сэдв. Тэгэхээр рок сэдвтэй зүүдлэлт юм байна. Бидэнд хамгийн дуртай нэг хамтлагийнхаа тухай ярьж өгөхгүй юу? Эртний хамтлагуудаас ярил Led Zeppelin. Энэ хамтлагийн тухай хэдэн цагч ярьж болно. Price of Led Zeppelin 1968 онд байгуулагдсан. Роберт Плант гоцлол дуучин, Jimmy Page гитар, John Paul Johnson гитар, John Bonham бөмбөр 1980 онд тарсан. Тэр жилдээ Bonham согтуугаараа бөөлцөндөө хахаж өгсөн. Тэр үед 31-тэй байсан юм. Энэ үед Led Zeppelin рокийн ертөнцид хамгийн хүндтэй, хамгийн зэрлэг, хамгийн хамтлаг байсан юм. Үлдсэн 3 шууд бутарсан. Тэдэлхтэй тэр шоу бизнес эзэлж байсан байрал мөнгө, хадлын алга, Bonham өглөө бид тарлаа гэсэн юм. Ер нь алдартай болоод ирэхээр л доцоос өмгөрдөг. Мөнгө нэр алдраа хувааж чаддаггүй. The Beatles, Rolling Stones саяхны жишээ. Guns N' Roses хэрүүл тасардаггүй. Led Zeppelin шиг блюз дуу зохиосон хамтлаг одоо хүртэл байхгүй. Энэ хамтлаг хард рокийн үнцгий тавьчдын нэг. Тэд хэдэн регээс өөр дуу бичсэн. Артын хөгжмийг хард роктой хослуулдаг зарим уран бүтээлээ төвшүүлсэн.
Арт том шоу бизнес тэднээс юу хүсэж байгааг огт падгүй. Deep Purple шиг нэг хэвэнд баригддаггүй. 10 альбом гаргасан гэж хэлж болно. Товч бөгөөд эмх замраагүй танилцуулахад ийм л байна. Одоогоор DT-г хамгийн сүүлийн рок урсгал гэж үзэж болох. Метал дотор 100-аад багтахаар стил урсгал байдаг. Сүүлийн үеийн стилээс өргөн тархсан нь юм. Нэг коммун асуулт. Рок дайны дэлхийн хүмүүст ямар тусыг хүргэж чадах вэ гэх шиг. Мэдгүй рок харт амхны эсрэг рок, апартейдийн эсрэг гэх мэт юм болдог хамтлагуудын буйны үйлс оролцдог. Миний хувьд дид хамтлаг хэдэн доллар буйны үйлс зориулсан гэвэл би дидийг ойлгохгүй. Энэ нь альва нэг энэргүй шашныг сурчилж байсан сэхэтэн нэг шөнө 16-ны хувьтын хоолойг огтлоод зармыг нийцсэн гэвэл уул шашныг номлох саяны нэг ойлгохгүйтэй адил гэсэн үг нэ. Чиний энэ дуунуудыг харангийнхын ч юм уу эсвэл саран туяа бачлуун сонсдог болов уу? За бат туяаг болий. Харин харангийг би хүндэлдэг. Хөгжим нь манай талынх биш. Тэгтээ рок хамтлагийн хувьд нь хүндэлдэг. Монгол траш хамтлаг хизээ гарч ирэх бол гарвал одоо л гарч ирэх ёстой. Дараагийн тэр үед орон зай цаг хугацаа өөрчлөгдсөн байна. Чи 40 хүрэхтэй 23 таг ярих шигээ дит металлаа сонссоор байх уу? Үгүй сонсвол балчир насаас ханаж дурсаж харамсчил сонсч магадгүй. Тэгээд ч 40 нас энэ бол аим шиг. Цорын гац heavy metal хамтлаг Айсын салхигийн тухай. Айсын салхи би баяртай байна. Энэ салхи өвлийн шураг болох болтугай гэнэ. Чи хөгжим тоглож дууддаг уу? Би 3 жилийн өмнө банзан гитар авсан. 3 сарын дараа зараад юу аваад чихсан. Надад хөгжмийн сонсгол байхгүй. Чиний American Dreams X01 клубын дэргэд певны бяцхан үйлдвэр байгуулах гэнэ. Өөрхөн мөрдөлтэй маа. Хөгшин чамд ястаа баярлалаа. За энэ хэсэг бол надад таалагдсан. Би энэ Исанбаатар яруу найрагч энэ хүнийг бол мэддэггүй байсан. Тэгээд энэ номыг уншсныхаа дараа бол нийтээ сайж үзээд ер нь сонирхож үзээд мэдсэн. Тэгээд 4 биш 4 гэдэг штэ ном гаргасан юм байлээ. Энэ номыг бас олж авч уншихыг хүссэн. За дараагийн надад таалагдсан бүлэг нь бол Исван самтлагуу нохой зодооны тэмцээн үү. Галсан сүх яруу найрагч ерөнхийдөө бол Исван самтлагын үүсгэн байгуулагч гэж хэлж болохоор байгаа. Энэ хэсэгтэр бол тэр нь гардаг. За эхлээс нь ер нь өгчээ. 90-ад оны дундуур галсан сүх рогийн хөгжмөөр ид өвчлөлчгөөд байлаа. Хайртай хамтлаг Нирвана. Монголд нэг Нирвана шиг хамтлаг байгуулах юмсан гэсэн их санаатай гэнэ байгуулсан юм. Уран зохиолын хүрээ өгөөд бүлэгмийн гишүүн, уран зохиол судлаач Б. Бадрал Мантриш дид метал хамтлаг байгуулах Шиннос гэдэг нэр тохирно. Харин Grand Alternative хамтлаг байгуулаад Nirvana гэсэн нэр тохиромжтой гэд айлтчихсан байдаг. Тэр үед би Швейцар очиж оюутан, морин хуурч, цог бадрах, алтан дуу, хөгжмийн зохиолч соромзон бол бас хөгжмийн зохиолчийн ангийн оюутан Гесеродтой уулзаж буу халах дуртай байлаа. Нэг удаа Швейц орж оюутан Гесерод найзтайгаа уулзав. Одоо энэ Монголын үнэртэй салхины тэргээд алдартай олон дууны зохиолч Гесерод маань шүү дээ. Би Серод найздаа Нирвана хамтлагийн тухай ярьж Монгол энэ хамтлаг шиг хамтлаг байгуулмаар байна гэж хэллээ. Энэ доод давхарт Эрдэнэ дотоос 0 дууны удирдаачийн ангид суралцгаар ирсэн их хамгаалан гэж залуу бий. Үл таних охин чамайг үргэлж би юунд бодно вэ? Нэрийг чинь мэдэхгүй ч нэрээ нь хайр байвал яа гэд сонин дуу төгөлдөр хоор хөгжим тоглож байгаа дуулдаг юм гинэ. Бас энэ нэрд гараад байгаа топ дуучингод ил байцтайгийн дуулдаг хархан сормоос нүдийг бүрхээд гэж эхэлдэг анхны хайр дуу зохиосон гинэ. Хоёрдугаар давхарт хичээл орж байгаа танхимын хаалгыг нь тогшоод их амгалан гихч байгаа эсхийг танд зашилгаанаар уулзлаа. Сургуулийн театрын тайзан дээр төгөлдөр хуурыг дараад дуунууд асан сонсож байна. Ер бүсийн их авьяастай залуу рок хөгжим сонсдгоо гэж асуулаа. Aerosmith, Queen хамтлаг сонсдог гинэ. Nirvana, Creator, Metallica мэдэхгүй гинэ. Мөнөх ардын их сонины хит парад зохион байгуулж болсон мөнгөөрөө төрүүлсэн 100 айлдах байрандаа их амгалан дагуулж очив.
сонсдог рок хамтлагуудаа сонсгож танилцууллаа. Хамтлаг байгуулах тухай ярилцав. Энх амглан Богдор хотоос гаралтай өчигдөр ба өнөөдөр гэдэг хамтлагт дараалтад хөгжимчийг хийдэг гинэ. Хичээлийнхээ хажуугаар арслантай бүрний цааталын сүүсийн оюутны байранд амьдардаг. Одоо энэ улсын драмын эрдмийн театрын хөгжимч өндөр эм төвшинхүү тэргүүтэй оюутан ах нар архин дээр шаналгаад амар заяа үзүүлдэг гэнэ. Тэгээд байранд авчираад хамт амьдэрсэн юм билээ. За тэгээд Nissan хамтлагийг бол бүрдүүлж байгуулсан. Одоо бөмбөрчин, гитарчин нэмж аваад. За тэгээд ингээд өдөрт 2 цаг тогтмол бэлтгэл хийж эхэллээ. Nissan хамтлаг маань 10 гаруй дуутай боллоо. Бодрог галсан сөх хамтлагын менежер дарга юм аашаа гинэ. Нохой хамартаа хүрэхээр усч гихчээр илүү дутуу хамаг юмыг нөөцлөжгүй. Дууны өг зохион, хамтлагийнхаа оюун санааг зэгцлэн, рок хөгжмийн тухай чадлынхаа хэрэглээг зуншин. Юуны төвөнд авангард зохиолт эс ануударын гэрт Nissan хамтлагийн дуучин ая зохиогч энх амглан дагуулж очин танилцуулдаг. Үүний дараа Nissan хамтлагийнхны тэр чигээр нутаг зохиолын хүрээ өгөөд бүлэгмүүдийн гишүүн яруу найрагч гэнэм очин 3 дүүрэлт байх ахыхын гэрт дагуулan очиж видео тоглуулагчаар Nirvana хамтлагийн бүтэн тоглолтыг үзүүллээ. Мөн тэр үед модонд орж байсан MTV сувгийн рок нэвтрүүлгүүдийг харууллаа. Модерн уран зохиолын тухай Nissan хамтлагийнх нь хэр чадлынхаа хэрэглээр танилцуулдаг байлаа. Ингээд хахаар ер нь угаасаа Nissan хамтлагийг бол үүсгэн байгуулсан. Тэгээд анхны тоглолтуудыг ч гэсэндээ ер нь бол хийж исэн байлээ. Тэгтээ 3-4 удаагийн зөндөө тоглолтууд нь дандаа бүтлэгдсэн, дандаа шатсан төвхтэй юм байлээ. Тэгээд нохой зодон гэдэг энэ дээр болохоор энэ дээр гэж Nissan хамтлагийн дуучин амгаа бид хоёр дуучин ариунаад утасны дугаар гэдэг дуу зохиож өгөөд спортын төв ордонд болох нохой зодон ба Nissan хамтлаг шоу тоглолтонд оролцож дуулж өгөх хүсэлт тавилаа гэнэ. Тэгэхээр энэ одоо нохой зодон ба Nissan хамтлаг шоу тоглолт нь болохоор яг юм нохой зодон шиг юм тайз бэлдээд тэгээд тэр тайзан дээрээ дуучид маа дуугаад болсон юм байлаа. Энд ихтэй анхны тоглолт нь бол биш. Анхны тоглолт нь болохоор соёлын төв өргөнд болсон юм байлээ. Тэгээд анхны тоглолт нь болохоор сонсгийг хориглоно гэдэг нэртэй тоглолтсон байлээ. Тэгээд энэ тоглолтынхаа тайз асуулт нь ямар байсан гэх тэрийг ч гэсэндээ яг нүдэнд үзэгдэх гоё дүрсэлцэн аюу гоё бараг буцаж одоо дээр үйдсэн бол очиж үтмээр санагдтал битсэн байсан. Даач энэ тоглолтыг бол нэг 3-4 хүн билетийг авч үзсэн байлээ. За тэгээд энэ дээр энэ мэдчлэн маш сонирхолтой бүлгүүд зөндөө байгаа 30 гаруй бүлэгтэй. Тэгээд сүүлийн хэсгүүд дээр нь би ерөнхийдөө таалагдсан зүйлүүдээ ерөнхийдөө одоо санаж байгаа зүйлсүүдээ яриад явчих. Зохиолч маань болохоор Бродский гэдэг одоо Оросын нэрт яруу найрагч одоо нүүбийн шагналтан хүнийг болж шүтэн биширдэг. Тэгээд тухайн одоо Бродский зохиолч руу дахиад явуулж исэн байлээ. Шүлэг бичээд Америк руу нутгаар буцаж байгаа хүнд захиагаа өгөөд тэгээд явуулж исэн байлээ. Хамгийн сонирхолтой энэ захианыхаас хариу нэрсэн, хариуд нь менежерээс нь кассет, номер нэрсэн. Тэгээд энэ нас айгуугаа сонирхолтой санагдсан. Ямар их хүсэл эрмэлзэлтэй одоо шинийг санаачлах гэсэн бодолтой одоо тийм шаргуу тэгж амьдрсан юм бэ гэж бол надад бол санагдсан. Тэгээд бас давхар энэ дээр болохоор нөгөө 90-ад онд чинь одоо телевиз, радио мөн сонингийн газрууд ид хүчээ авч исэн мэлээ. Одоо өнөөдөр сонин, өглөө сонин, одоо өдөө өнжилч гэдэг юм уу тийм сонингийн газрууд бол маш ширэлттэй бизнесүүдийн нэг байсан. Тэгээд манай зохиолч бол ноцтой мэдээ гэдэг сонин гэрхэлж гаргадаг байсан. Энэ сонин нь болохоор 90 оноос хойш 2020 он хүртэл үйл ажиллагаагаа явуулсан юм билээ. Тэгээ 20 онд коронавигийн улмаас энэ байгууллага татан буурсан байгаа. Тэгээд энэ ноцтой мэдээгээд энэ сонин гэрхэлж явах зам болсон бас сонирхолтой зүйлүүд бол амар их байдаг. Та энэ номыг хэрвээ сонирхож байвал авч уншаарай. Ямар ч худлаа юм байхгүй, үнээр нь бичсэн юм шиг санагдсан.
Тэгээд тухайн үед ноцтой мэдээгээ цаниг одоо эргэлж гаргадаг байхад одоо манай X ерөнхийлөгч их хоёрын гэргийн тухайн үед хүүхдээ хараад ингээ завгүй суудаг эмэгтэй тэгээд гасан суух яруу найрагчийг дуудаад уулзах хэрэгтэй байна гэд гэртээ дуудаад анх танилцчихсан гэсэн. Тэгээд тэр үед дуудаад манай нөхөр одоо ингээ улс төрд нэр дэвших гээд байгаамаа. Улс төрд ажиллах гэж байгаамаа. Тийм болохоор та нар өрсөлдөгч хүмүүсийг нь булхайг нь дэлгэх хэрэгтэй байна, PR хийх хэрэгтэй байна гэд одоо баг анх ер нь бол сонингоос тэр хар PR гэдэг юм чинь үүсэлтэй юм байна гэдгийг бол би энэчнээс уншиж ойлгосон. Тэгээд энэ явдлын дараа ч гэсэндээ энх хоёр дараа болохоор улсын хурлд нэр дэвшсэн, сайд болсон, улсын одоо ерөнхийлөгч хүртэл болсон байгаа. Тэгээд тэр талаар хүртэл дэлгэрэнгүй гардаг. За ийм байна. Тэгээд та хэд таалагдвал бас уншаарай. Номын сүүлийн бүлэгт болохоор аялын тэмдэглэл гэсэн хэсгүүд бол гардаг. Тэгээд би энэ номыг бол бас л нэг өдөрт үнэхээр таалагдаад өдөржин уншаад шөнийн 3-4 хүртэл уншиж дуусгасан байгаа. Тэгээд уншиж байхдаа дандаа айгүй хийнээсэн. Тэгээд дунднаас ийм зураач хүмүүс байдаг байсан юм уу? Ийм гоё ном бичсэн хүмүүс байдаг байсан юм уу? Ийм шүлэг байдаг байсан юм уу? Гэсэн шинэ мэдээллүүдийг айгүй их авсан. Тухайн зүйлүүдийг тэмдэглэж авсан. Манайд ингэж кино зохиол гаргадаг, киноны найруулагч гэх юм уу? Алдартай ийм хүмүүс байсан юм байна гэд мэдгүй зүйлүүдээ маш их мэдэж авсан. Тэгээд над чиг одоо шүлгэн дуртай, кино дуртай, яруу найрагч дуртай, урлагт дуртай, мэдээж рок дуртай хүмүүс байвал энэ номыг уншаарай гэж хүсэж байна. Тэгээд та бас нөгөө сэтгэлээ үлдээгээрэй. Баярлалаа.